хайрын устарт орох хөстө. Ер нь ингээд таныг ажиглаад та дандаа л нэг хүний төлөө юм ярьдаг. Ер нь та устарт ор гэдэг нөгөөд шахаж устарт орулсан одоо нөлөөсөн юм чинь цэцгмээ байгаа. За тэгээ юмний тохиол их сонин. А сүлд нь одоо намаа дагаж явж устрын амьдрал там тоон чанагцсаар хагаад одоо өөрөө устарч болчихсон. А ийм одоо байгаа. Тэгээ бит хоёр үлх сайхан нөхөрлөдөг. Би хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын хууль, гэр бүлийн хүч хилтэй тэмцэх хууль гэдэг энэ олон хууль дээр ажиллахад бол цэцгмээ бол үнэхээр одоо хамтарч баг болж их олон сайхан санаа төслүүдийг бол гаргаж өгч ирсэн.